гишүүдээ. Усны хурлын гишүүн энхөйл нарын гишүүдээс 2022 оны 9-р сарын 26-ны өдөр Монгол улсын их хурлд өргөн мэдүүлсэн гэрээ тэжээвэр амьтны тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийн хил зэхэсэх асуудлыг байгаль орчин хүнс хөдөө аж ахуй байнгын хороо 2023 оны 4-р сарын 5-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Хууль санаачлагч гэр тэжээвэр амьтан буюу нохой муур тэдгээртэй адилтгах бусад амьтантай холбогдох харилцаа тэдний асран хамгаалагчийн үүрэг хариуцлага зоонотын халдварт өвчин агаар хөрс усны бохирдлыг бууруулах иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг хангахтай холбогдсон харилцааг зохицуулахаар хуулийн төслийг босруулсан байна. Тийм 120 гаруй орон нохой муур тэдгээртэй адилтгах гэрийн тэжээвэр амьтны хүчирхийллээс хамгаалах хяналтаагаар үржүүлэх, бүртгэх, худалдах, худалдан авахтай холбоотой харилцааг зохицуулсан хуультай бөгөөд хууль санаачлагчид Монгол улсад эдгээр асуудлыг зохицуулахаар хуулийн төслийг боловсруулан ДЦ-г парламент цэг эмээн цахим сайтад байршуулж иргэд олон нийтийн саналыг авч байгаа болно. Байнгын хорооны хуралдаанаар төслийг хилцэх үед усны хурлын гишүүн Бэйсэн гэрийн тэжээвэр амьтан гэдэгт муур нохоноос гадна гэршүүлсэн үнтэй амьдрах боломжтой бусад амьтдыг хамааруулснаар энэ асуудлыг хариуцсан тустай алд бий болох хэсэг. Гэрийн тэжээвэр амьтны хоол тэжээлийн асуудлын талаар улсын хурлын гишүүн Абакир энэ хуулийг зөрчсөн этгээдэд хүлээлгэх хариуцлагыг зөрчлийн хууль тусгасан хэсэг. Асран хамгаалагч халдзах эзэнгүй амьтдын устгалын зохицуулалтын талаар улсын хурлын гишүүн Дамдан Ням хуулийн төсөл батлагдсны дараах нийгэм эдийн засгийн үр дагавар болон олон нийтийн орчинд үзүүлэх нөлөөллийн талаар судалгаа хийсэн эсэх хамт өргөн мэдүүлсэн хуулийн төсөлд гэрийн тэжээвэр амьтантай иргэдийн амьдрах нийтийн эзэмшлийн орон сууцны барилгын стандарт норм нормативыг хэрхэн зохицуулсан талаар улсын хурлын гишүүн төвшин эзэнгүй амьтны устгалтай холбоотой асуудал болон гэрийн тэжээвэр амьтан тэр дундаа нохой муурын үржлийн асуудлыг төсөлд тодорхой тусгасан эсэх олон нийтийн газарт гэрийн тэжээвэр амьтантай зорчих эсэх зохицуулт нь аймаг нийслэл сум дүүргийн ерөнхий төлөвлөгөөтэй уялдсан эсэх улсын хурлын гишүүн мөгдцэг нийт өрхийн 25 орчим хувь нь гэрийн тэжээвэр амьтантай манай улсын хувьд хуулийн төсөлд амьтныг бүртгэх эзэнтэй болгох хариуцлага тооцох зэрэг асуудлыг нэг мөр зохицуулах шаардлагатайг дурдаад гэрийн тэжээвэр амьтны талаар орон нутаг нийслэлийн ялгаатай байд төсөлд хэрхэн зохицуулсан талаар улсын хурлын гишүүн Туван эзэнгүй амьтныг устгалд оруулах тохиромжтой аргыг хэрэглэх гэрийн тэжээвэр амьтны татварын асуудлын зохицуулалт амьтанд урьдчилан сэргийлэх тарилга туулга үр хязгаарлах мэс ажилбар хийхэд гарах зардлын талаар улсын хурлын гишүүн Саран Чимэг бусад гэдэгт ямар амьтныг хамааруулах хүн амьтны эрүүл мэнд аюулгүй байдлыг хангах үүднээс гэр хорооллын эзэнгүй нохой муур болон бусад амьтны асуудлыг хэрхэн зохицуулах зөвшөөрөлгүйгээр амьт тэжээх үржүүлэхэд хүлээлгэх хариуцлагын талаар асуулт асууж хариулт авлаа. Түүнчлэн хуулийн төсөлтөй холбогдуулан улсын хурлын гишүүн Дамдан Ням улсын хурл ард түмний төлөөллийн байгууллагын хувьд олон нийтийн санал санаачлагын дагуу өргөдүүлсэн энэ хуулийн төслийг хилцэн батлахыг дэмжиж байгаагаа илэрхийлж гэрийн тэжээвэр амьтны хууль тогтоомжийн зохицуултыг босронгуй болгох, нийгэм эдийн засагт үзүүлэх үр нөлөөний тооцоог наривчлан гаргах, холбогдох хууль тогтоомжид стандартын асуудлыг тусгах зэрэг санал хэлсэн болно. Гэрийн тэжээвэр амьтны тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг тус байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх буюу 72.7% нь үзэл баримтлалын хүрээнд хэлцгийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанд хэлцүүлэх нь зүйтэй үтсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ гэрийн тэжээвэр амьтны тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн мантны эрүүл мэндийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, статистикийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, улсын тэмдэгтийн хураамжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, татварын ерөнхий хуульд өөрчлөлт оруулах тухай, хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, гэрийн тэжээвэр амьтны тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийг хилцэх асуудал талаарх байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны санал дүгнэлтийг
хилцэн шийдвэрлж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.